За, онцлогоо эхлээд онцлогоонд ороод эхлээ явж байна. Манайх зоочилдоод байж байна. За, Винчний хурдны тэмцээн хийх гэж байна. Мадрана Крюгерийн өнөөдөр 2022 оны нээлтийн үйл ажиллагаан дээр хэний винч хурдан татах вэ гэсэн тэмцээн зохион байгуулж байна. За, одоо ингээд винчний үзүүрнүүд дээр дугуйгаа зүүчихсэн. Нэгдсэн журмаа татнаа. За, удахгүй тэмцээн эхэлнэ. За, винч хэний винч хурдан татах вэ гэдэг тэмцээн маань эхлэхэд бэлэн боллоо. Жолооч нар бэлэн үү? За, намайг харж байгаарай балгаа өргөөд буулгангуут татна шүү. За, 1 2 3. За, татсан, винч татаж явлаа. За, дугуй маань явж байна. Өө, тэр голын жижиг дугуйтай хэнийх вэ? Мөнх хоёрын хурдан яваад штэ. Мөнх хоёрын За, винч татаж байна. За, хамгийн эхний барианд орох дугуй маань эзэн маань шагналын эзэн бол. За, винч одоо татаж байна. Манайх винчүүд олс татаж байна, сайн татаж байна. За, талбайгаас нь гар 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 ой. За, одоогоор нь хамгийн эхэнд бол гол явж байгаа винч явж байна. За, энэ бол мэдээж хэрэг винчнийх нь чадал үзүүлэлт өөрийн техник тодорхойлолтоос хамаараад харилцаа адилгүй байгаа. За, тэгэхдээ бол яах вэ? Тоноглосон гэдэг утгаараа явуулж байна. За, хамгийн эхэнд бол тэр улаан олстой винч маань явж байна. За, нэгт бол Алтоогийн хордоо болсон. Нэгт Алтоогийн хордоо, хоёрт Мөнх хоёрын хордоо. За, хоёрт Мөнх хоёрын орсон. За, одоо гурав дугаар ойр. Гурав дугаар ойр нь хэн орох нь үзэж байна. За, гурав дугаар ойр нь хэн орохыг үзэж байна. За, гурав дугаар ойрнд бол энэ явж байна. Одоогийн байдлаар энэ Таконы винч 3 дугаар 3 дугаар байранд одоогийн байдлаар энэ Тако явж байна. За, 3 дугаар Тако орсон. За, 4 дугаар байранд за мөн бас дарын Тако 3 4 дугаар 2 Тако зэрэг орлоо. За, 5 дугаар байранд Мөнх-Эрдэм Валенсигийн винч татаж байна. За, 5 дугаар байр. За, 6 дугаар байранд Золоогийнх байна. Золоо 2 Дулуунжав Золоогийн винч 6 дугаар байр. За, 7 дугаар байранд 7 дугаар байранд за мөн 185 Тэгшээгийнх орж байна. За, 8 дугаар байранд тэр цаана явж байна. За, 8 дугаар байранд Бошоогийн винч орлоо. За, 9 дугаар байранд Эко Голдын винч орлоо. За, 10 дугаар байранд тэр цаана. 10 дугаар байранд манай Энхбатын винч орлоо. За, ингээд 10 винч оролцсон. Тэгээд орлоо. За. За, винч хэнд хурдан татах вэ гэсэн тэмцээн амжилттай болж өндөрлөө. За. За, 2022 оны Мадрана клубын нээсэн бэлгэдъя. За. За, ингээд энэ дундаа бол намартаа авалтаа олон тэмцээн оролцоо бол олон аяд бол тэр болгонд бол та бүхэн мөнгө хийж найдаж байна. За, ингээд нээлтийн өдөрлгөө онцлогоо тэр онцлогооны үйл ажиллагаа амжилттай боллоо. Эдгээр алдартай баярлалаа гэж хэлье. За, өнөөдөр арга хэмжээний нэг бол одоо винч одоо планетын одоо ганц одоо гар үзүүр зараг хичээлдэг одоо нэг винч гэдэг байгаа шүү дээ. Цахилгаан холбоо. Энэ винчний хурд хэний винч хамгийн хурдан бэ гэсэн жижигхэн бэлгийн тэмцээн зохион байгууллаа. Тэгээ энэ винч нь өөрөө бас өөр үзүүлэлт болон одоо. Хурдаас тэгээд олсны бүлүү нарийн ингээд янз бүрийн юмнаас хамаарч өөр байгаа. Тэгэхээр бид бүхэн одоо тэр болгоныг одоо яг нэг нэг ангил ангиллаар нь явах боломжгүй учраас нийтийн дунд ингээд нэг хичээлээ маркер тэмцээн зохион байгууллаа. Тэгээд 10 тэр машин оролцсон 10 машинаас одоо ялгарсан Атугийн машин тий. Алтан машин шалгарлаа. Баяр хүргэе. За ингээд сарын өрөөд ингээд тэмцээний шагнал толгойд ингээд тийм үндэсний сав гэж байна. Яг эдгээр олон. Жишээ битгий хэл хайж байгаарай. Яг тамхичин болж. Үйл ажиллагаа одоо бид бүхэн бас малран зохион байгуулалтын зүгээс хоорондоо бас нэг юм бэлэг үйлддэг юм сайхан туршлага арга хэмжээ байдаг. Тэгээд тэрийг бас өнөөдөр бас явуулъя гэж бодож байна. За ванис хэл гарч. За тэгээд эхнийх нь хэн вэ? За эхнийх нь МБ ах бараг сарын өмнө болцоо. За Мөнх хоёр манай Бэлгээ сонгохгүй байсаар байгаад бидний бэлэг сонгосон. За юу болж байгаа? Хар хайрцаг. CT А2 гэдэг байнгын гадна залуу хар хайрцаг бэлгэнд очиж байгаа шүү. За задахгүйгээр нөгөө сайн загвараас солиулж болно шүү. Та өөрөө хүсээ хүсвэл. Илүү мөнгө нөгөө Авто дээр байгаа туршаад үзэж болно юмнуудыг нь хараад. А миний дээр болохоор нөгөө сайн загвар нь. Гол нь хайрцаг дээр юм уу? За ингээд төрсөн өдрийнхөө баярын мэндийг хүргье. За. За мөн дээр нэмээд мопын нөө бас тамирчин шүү дээ. 03 дугаартай. Тэгээд малгайг нь тэгээд бас дамжуул цуг гэж шүү. За ингээд төрсөн өдрийн баярын мэнд хүргье. За. За. За дараагийнх нь юм. За. За. Энэ нөгөө аргал гээд нөгөө усны гутал тий отог гээд брэндээс гаргаж байгаа. Чи өчигдөр өмссөн яваад исэн мөн үү? Гоё гутал тий. Өмсөхөд айгүй гоё хүчтэй. Тэр өмсөд үзсэн байгаа. Хууч ирсэн байж тий. Дотоос шивсэж байгаа угаасаа өнөр орсон шүү дээ. За дараагийн шүүм бол Алтантөгс бас төрсөн өдөр болж байгаа. Тэгээд өөрийнх нь хүсэлтээр одоо энэ аргал гээд брэндийн усны гутал одоо дулаахан тогтвортой юм усны гутал бас бэлэг болгож ирж байгаа юм байна. За баяр хүргэе. За за. Тэгээ энийг За ганц юм болох уу? За өнөөдрийн арга хэмжээний бас нэгэн үйл ажиллагаа болох налуугийн тест буюу их төгсөр налуугийн тестний болох газраа ирж байна. Манайхан цуглацгааж байна. Цээж байна. За 4 4 300. За одоо өнөөдөр Hilux болж байна. И. Байраа сольсон. За давхар нэг юм. За манайхан дараагийн тест болох жалганы тест рүүгээ явж байна. Анкл тонкол жалганы тест рүү явж байна. За сая уулын өөдөө огцом өгсөлөө моторын багтаамж болон дугуй бод тоногны ялгаа хэр юм гэсэн тестийг хийлээ. За одоо жалганы тест рүү явж байна.